Лазватас айдгаа олсон юм шиг нэг жаван. Канада accept Манай бускач энэ бүгөрөөний бускач дий ба. Ай дөрөвтийн аа. Зуухны амнаас халуун хүнс нурам унж шалаанаас гал авалцахаас урдсан сэргийлсэн. Тийм шатахгүй материал төмөр юм уу те? А ахаа жоохон томрол гэж. Аа тий. Фишинг энэ жил өрсөн юм те. Үгүй, энэ биш, одоо 4 жил болж шүү. Аа, хөөлсөн энэ жил. Хөөсөн. Манайс одоо нэг юу лээ? 3 2 сар, одоо 1 сар хөөж шүү. Тэгээд тэгээ дунд нь дандаа Ямар ч байсан нэг хөөс. Тэгээ нөгөө нэг байг нөгөө 7 хоноод нэг байг нөгөө нэг ядаг дээрээс нь зогсож буулгаж байгаа. Аа. Энэ ханан фишинг одоо энэ хөөлт муугаас болоод дутуу шаталт явагдсанаас болоод халт үүснээс болж энэ ламперн таазын шатах материалууд цонолт өгж одоо гал гарах эрсдэл бас өндөр, тийм гал гардаг учраас энийг бас хөөлж гэдэг нь тийм учраас ханан фишинг тий. Одоо ерөнхийдөө мэдгэж байгаа, одоо хитийг халаад ирэхээр одоо энэ ламперн таас хүртэл халаад ингээд унжт үүсэд ирж байгаа.